Гурилаа хот хүн 2 дугаар ээлжийн захиалгаан авч эхэллээ. 80% бүрэн цутгам бол хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламжтай, далын болон хамгаалалтын нэгдсэн системтэй, дулаан зогсоол бүх үйлчилгээндээ ойрхон, хотын шин захиалгааны баруун хойно төв зам дагуу байрлалтай. Захиалга авах утас 91-11-60-3, 95-11-60-3, 86-96-60-3. Амьдрах дата орчин таны гэр бүлд Garden Villa хот хүн.